KBS Studio-ийн хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн кофе үе цай нэвтрүүлгийг дараагийнхаа зочдтой сонирхолтой яриаг өрнүүлэхэд бэлэн болсон байна. Та бүхэнд зочдоо танилцуулъя. За, соёл урлагийн сургуулийн сонгодог урлагийн тэнхимийн дөөрэн дуудаачийн 4-р курсын оюутан Заяат. За, мөн Улаанбаатар дахь Русский домын соёлын зөвлөх, Монгол Улсын Эрдэмийн их сургуулийн гадаад харилцаа хамтын ажиллагааны албаны дарга цэцэг дэлгэр нар өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Юуны өмнө та хоёртаа урилга хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Өглөөний минь төргий. Өглөөний минь дагуулж. За, өглөөний минь төргий. За, Заяаттай маш том баярыг хүргэмээр байна. Олон улсын энэхүү томоохон наадамд бас Монгол Улсынхаа нэрийг өндөрт өргөн 3-р байрыг эзэлсэн ийм гайхалтай мэдээгээр өнөөдөр бас манай нэвтрүүлэгт өргөдөө оролцоод өнөхөр их баяртай байна. Халан баяр үргэ. За, баярлаа. За, тэгэхээр Заяаттайхаа сэтгэлийг сонсомоор байна. За, юуны өмнө UBS телевиз хамт олонтой маш их баярлаа. За, тэгээд ер нь бол маш гоё сэтгэл байна. Анх удаагаа бас ингэдэ олон улсын уралдаанд Монгол улсаа төлөөлж одоо Ялта өрх зам уралдаан бол 5-р удаагаа зохион байгуулж байгаа. Тэгээ Монгол улсаас одоо анх удаагаа энэ хүн наадамд төлөөлж 22-р настай оюутан мөртлөө бас очоод ингээд Москва хотод одоо Москва гэдэг чинь бас л одоо нөгөө бидний зургт кино гаргал үзтий миний хувьд л одоо айгуу тийм бахархалтай хот тэгээд энэ чинь очоод Кремлийн хот гэдэг чинь бас ямар их томоох юм бэлээ. Тэгээд ингээд дуулахад бол үнэхээр гайхалтай байлаа. Аа, цэцэгтлэр таны хувьд бол соёлын зөвлөгөр бас нэлээдгөө удаан ажиллаж байна. Тэгээ маш олон бас Монголынхоо шилдэг авьяаслаг уран бүтээлчдээ олон улсын наадамд ингэж оролцуулж байгаа. Тэгээ таны хувьд яг өөрөө хамт байсан, үзэж байсан тэр бүх уур амьсгалыг мэдж байгаа. Тэгэхээр энэхүү бас наадмын талаар гоё дэлгэрэнгүй танилцуулаад бас Заяат яг тухайн үед ямар байв энэ талаар бас өөрийнхөө сэтгэлийг хуваалцсан уу? За, баярлалаа Ануж. Аа, яг харахгүй одоо ер нь урлаг соёлын тогоонд сүүлийн 7 жил чанагдчихээ. А яг Орсын холбооны улстай хамтарч ажиллаж байгаа одоо энэ тал бүрийн гадаад харилцааны хувьд бол 10 жил ажиллажээ. Тэгээд янз бүрийн уралдаан, наадмуудад Монголынхоо үнэхээр залуу уран бүтээлчдийг одоо дэмжиж энэ хүүхдүүдийг одоо хорвоо эрдэнцгийг арай өөр өнцгөөс хараасаа бэлээ. А олон улсын том тайзна зогсч өөрийгөө ямар хэмжээнд байна, өөрийгөө ямар одоо боломжтой байна, цаашаа ямар ирээдүй байж болох юм бэ гэдэг одоо байр сууринаас өөрөө өөртөө хамгийн түрүүнд үнэлэмж өгөх, дээрэс нь өөртөө итгэлтэй болох, тэгээд дээрэс нь одоо өөрийнхөө сурсан дадал чадвар эрдмээ цаашид яаж боловсронгуй болох вэ, яаж бас хөгжих вэ, яаж бусдаасаа одоо бусдад өөр орны уран бүтээлчтэй суралцах боломжтой вэ гэдэг ийм сайхан гайхамшигтай боломжуудыг энэ олон улсын наадмууд өгдөг юм байна гэдэг одоо энэ 7 жил надад тийм туршлага бас суулгаж өгчээ. Тэгэхээр юун төрөн өмнө нь үндэсний олон нийтийн радио телевизэд ажиллаж исэн тэр сайхан туршлага хамт олонний маань надад өгсөн бас сайхан өгөгдөл. А одоо сүүлийн 4 жил хамтарч ажиллаж байгаа одоо Улаанбаатар дахь Русский домын буян бол яг харахгүй байгаа. Ягаад гэвэл энэ ялангуяа Орсын холбооны улсын хэмжээнд болж байгаа олон улсын уралдаануудыг Монгол улсад зарлаад уран бүтээлчдийнхээ дунд сонгон шалгуулж явуулах үйл ажиллагааг бол Улаанбаатар дахь Русский дом явуулдаг. Ягаад гэвэл Орсын холбооны улсын гадаад хэргийн яамнаас манай дээр одоо энэ том олон улсын уралдаануудад үндэснийхээ уран бүтээлчдийг оролцуулаач гэдэг санал ирдэг учраас бид нар Монгол улс даяараа зарлаад тэгээд оролцоё гэсэн хүсэлтэй залуу уран бүтээлчтэй нэн төрүн бид нар одоо Орос руу мэдэгддэг байгаа. Тэгээд Ялта хүрэх зам бол бидний хувьд шин наадам. За. Энэ жил бол 5 жилийнхээ ойг сая тэмдэглэсэн энэ наадам маань. Гэтэл одоо хөрс зэрэгэлтэй гэж нэрлж байгаа Орсын холбооны улсын энэ уралдаанд өмнөх жилүүдэд нь Монгол улс ерөөсөө оролцож байгаагүй юм билээ. Тэгээд энэ жилээс манайх анхаарч үзээд ялангуяа одоо яг дээд удирдлагаас маань намайг хариуцаарай гэж цохогдож ирсэн албан тод учраас энэ дээр нь илүү анхаарал хандуулад одоо төлхөө ажилласан л да. Тэгэхээр энэ жилийн хувьд ер нь 2022-оос 23 он бол бидний хувьд бас сайхан амжилтын ганцаг дүүрэн байла. Ягаад гэвэл өнгөрсөн яг шинэ жилийн өмнөхөн
та бүхэн мэдж байгаа соёл урлагийн их сургуулийн оюутан бас л гавьяат Монгол улсын гавьяат жүжигчин болтын шиг Давас өрөнгийн совд гэдэг залуу маань Гроссны хотноо болсон Муслим Агамаевын дурсгалд зориулсан олон улсын тав дахь уралдаанд дид байр эзэлж ирсэн байгаа Дорндын одоо Алтан гат содонд хөгжим драмын театрын гоцлол дуучин Лавс өрөнгийн төвшин сайхан гэдэг сайхан залуу уран бүтээлч грампри авчирсан байгаа шүү дээ Тэнгүүд тэр хоёрын маань одоо яг шинэ оны босгон дээр салхийн сайхан хагалж өгөөд ганцхан одоо олд зомгийн үүдийг нээж гсэн тэрхүү амжилтыг үргэлжлүүлээд соёл урлагийн их сургуулийн дөнгөж 22 хоног настай сая заяат маань замдаа 22 насаа тийм байсан шүү дээ тэргэнд гал тэргэнд тэмдэглэсэн байгаа тийм байсан яг хил давчих тийм хил давхад хоёлаа 22 насаа тэмдэглэсэн байгаа тэгээд 22 настай залуу хүний хувьд бол тэр том тайцна тэр тусмаа одоо Орсын холбооны улсын тэр том гүрний төрийнхэн том ордонд хагас финал нь баг тахимд нь олсон 1500 хүний судалтай финал нь болохоор 60000 хүний үзэгчтэй одоо үзэгчийн судалтай их танхимын тайцна зогсно гэдэг бол бас би бодож байгаа яг хүн болгонд олгоод байдаг тийм сайхан завшаан биш. Тэгэхээр Ариун Баатар ахыхаа, анх төвшин ахыхаа, Монгол хүү ахыхаа зогсчихсэн тэр сайхан тайзнаа. Заяат маань ярьжсэн. Би гарахдаа бас тэр ах нарынхаа сайхан хиймрийгч бодно. Монгол үндэснийг хээж босоо хиймрийг бид хоёр бодох хэрэгтэй гэд. Бид хоёр ингээд хөшигний цан хоёулаа догдолжсэн. Хагас финалаар бол чичрээ зогсчихсэн. Яг нэг үг хэлэхэд одоо өдний насыг наслахад бол хүний өвдөг чичирдэг гэдэгт бол би нэг итгэдэггүй байсан. Гэтэл яхаа аргагүй миний зүүн өвдөг чичирдэжсэн. Тэгээд би яг заяат хэлчихсэн. За хоёулаа хийчихэ шүү. Миний дүү чаднаа гэд. Тэгээд яхаа аргагүй одоо соёл урлагийн их сургуулийн багш нарын заасан эрдэм юу вэ гэвэл олон улсын аливаа уралдаанд наад модод оюутнууд маань аягүй мундаг одоо шүүгчдийн дүгээс хамгийн түрүүн үнэлэгддэг нэгэн миний одоо энэ олон уралдаанууд заруу уран бүтээлчдээ аваад явчих сонсч ирсэн үнэлгээ юу вэ гэвэл маш сахилга баттай өөрөө өөрийгөө авч явж байгаа тэр сахилга бат соёл гэдэг бол маш өндөр байдаг учраас шүүгчдийн нүдэнд хамгийн түрүүнд тусдаг нь бол одоо яхаарахгүй энэ дуучин хүний хувийн соёл дээрэс нь өөрийгөө илэрхийлж байгаа тэр бардам тийм ээ монгол хүн гараад ирэхэд ямар гоё тайцан дээр гарч ирж байна дээрэс нь дуулалтын чадвар бол үнэхээр өндөр юу вэ гэвэл одоо жишээлбэл орсын тенорууд баритонуудад зөвхөн энэ хоолой хэмжээнээс гардаг дуун гардаг бол монгол дуучин хүний дуу хоолой цээжнээсээ гардаг гэж орсод багтаж магтдаг тэгээд үзэгчд нь ч гэсэн тэгж хүлээж авч ирсэн хагас финалаар бол заяатыг хамгийн шилдэг дуучин байлаа гэж үзэгчд хурж ирээд антрактор бол одоо мань хүнтэй зураг авахуулъя гэсэн хүмүүс ойчлоо зогсож байсан. Бахархаар байсан. Аха. Бүр ингэ яриаг сонссон чи бүр огшиж шүү дээ. Бүр цаанаас өмнөс нь огшсон яа. Альва уралдаан тэмцээнд явж яхад миний хувьд бол энэ хүүхдүүд маань тэр гоё тайзан дээр тэгээд дуулаа зогсож байгааг харахаар миний бүр хамар шахилдаг. Тэгээд миний хувьд бол одоо эдгэр маань шагнал авсан ч аваагүй ч Тэрхүү тайцсан дээр Монгол улсаа төлөөлөөд эцгийнхээ нэрийг дуудаулаад зогсож байгаа нь миний хувьд бол хамгийн том шагнал байдаг. Тэгээ би өмнөөс нь бол үнэхээр баярлагдав. Тайцны хаалт зогсож байхдаа уйлмар санагддээ шүү дээ. Энэ олон улсын наадам өөрө ерхийлэгчийн ивэлдэр зохиогддаг тийм том наадам байсан тий. Энэ жил хичнээн орон оролцоор хичнээн дуулаачид оролцсон бэ? 56-ны 900 гаруй дуулаач та анх мэдүүлэг өгсөн блэ 56 орон тий Тэгээд нэгдүгээр шатндаа нэгдүгээр шатндаа нөө бичлэгээ онлайнаар хийж явуулаад тэгээд би чинь болохоор яг нэг сард цэцгэгчтэй холбогдсон би чинь нөгөө оны өмнө бас Муслим Багамоевын дурсалд зориулсан дээр Хлой тав гэдэг тоглолтонд одоо саяны совдын явагчаад тэр баригдсан тэнд чинь бас бичлэгээ явуулаад тэгээд уун тэнцсэн байсан за одоо ингээд Гроссны хатад төрж байгаа дуулаагаа чи ингээд тэнцчлээ тэгэнгүүт нь очин за одоо явандаг авдсан тэгээд тэгээд бас нөхцлөд л жоохон хэцүү дайнтай байгаа гэдэг хүмүүс багш нарыг маань бас жоохон дугуйцаа тэгээд багш нарыг л яваад байгаа багш нарыг маань жоохон дугуйцаа чи одоо яваад чи одоо яах юм бэ чи гэхдээ бас л нөгөө багш хүмүүс юм болохоор бас нөгөө хүүхдийнхээ юу л бодож байгаа бох тээ тэгэхээр н заа одоо яад юм бол гэдгсэн тэгээд аав ээж маань заа одоо миний хувийн одоо өнцөхгүй та гэл тэгэнгүүт нь би цэцгэж л үлдсэн заа заагч би ингэ явах байл тэгсэн өө чи яага явсан бэ тэгээд тэгэнгүүт нь
дараа чи одоо дахиад за яг юм гаргачих хэрэг үүдээ байдсан. Яг нэг сард яалт төр хэсэм гээд Facebook дээр явуулсан байхгүй. Пост нь тэнгүүт нь цэцгэгчлөө би бичээд. Эгээ одоо ёстой би энэ чи бичлэгээд хаяа явуул. Би эхтэйгээр би их дуулж болох уу гэсэн чи болно гээд. Тэнгүүт нь би ч нөө мэддэгч дуу байсан. Тэгээ концерт мэдлэгтэй нэг зүг дуулж явуулсан. Өөрөө нөө аккордоор нь тоглож төгөлдөрөөр тоглож дуулж нэг явуулсан. Хоёр ганц бичлэг явуулсан гэсэн цэцгэгч 3 сард хайрна гэсэн. За ингээ тэнцэтсэн байх шүү. За яа Монголоос шиг ансайхны явах гэж шүү. Чи одоо явнаас тэ гэж. 2-3 удаа надад асуусан. Чи дахиад үлдчихв дээ. Би чи явнаа гэдэг. Тэгсэн 9 дуучин бас тэгэхэд мэдүүлэг өгсөн мүлээ. Тэ яах вэ? Монголоос тэгсэн. Тэ одоо Монгол хүү ахын залбай гэж маань, давагтаачих маань, сууд маань. Монгол хүү. Филармоны гоцлол дуулаад Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дэлгэр баярыгаа. Ерөнхийдөө бол ер нь энэ олон улсын уралдаан наадмуудын талаарх мэдээлэл ирэхээр манайх өөр дээрээ байгаа материалууд буюу одоо өмнө нь альва нэг уралдаа тэмцээнд мэдүүлсэн байсан дуулаачдыг эхэлж уцтаад өөрсдийнх нь саналыг авдаг оролцохыг хүсэж гэнэ үгүй юу гэд. Тэгээд зохион байгуулах комисс руу бол уран бүтээлчдийнхээ видеог явуулдаг байгаа. Тэгээд ер нь удаа дараа янз бүрийн олон улсын уралдаануудад оролцоход нь одоо мэдээж сошиал их хүчтэй мэдээлэл явдаг учраас хөдөө орон нутгаас уран бүтээлчд маань ихээр бидэртэй холбогддог болсон. Тэгээ мэдээж Улаанбаатар дахь Русский дом бас хамгийн түрүүнд орон нутгийн театруудын соёлын төвүүдийн уран бүтээлчдэд дэмжихийг хүсдэг. Ягаад гэвэл мэдээж бид бүхэн бүгдээрээ хүлээн зөвшөөрнө Улаанбаатар хотод байгаа театрууд, соёл урлагийн сургуулиудын уран бүтээлчдэд бол ер нь ийм олон улсын арга хэмжээнүүд бол хүртээ хэмжээ илүү байдаг. Гэтэл орон нутгийн уран бүтээлчдэд бол нэгт мэдээллийн одоо хязгаарлагдмал хомс байдлаас болдог ч юм уу тийм ээ. Уран бүтээлчд маань ийм сайхан арга хэмжээнүүдэд тэр болгон хамрагдаад байдаггүй. Дээрээс нь бас одоо сая совт хэлж штэ. Альва соёлын арга хэмжээ хэрвээ одоо Оросын холбооны улсад болж ивэл харамсалтайгаар одоо сүүлийн 2 жил болж байгаа энэ дэлхийд даяар одоо янз бүрээр яригдж байгаа энэ үйл явдлаас буюу цэргийн ажиллагаанаас үүдэн одоо уран бүтээлчдийг маань дээд удирдлагууд нь бол одоо явуулахгүй байх жишээ нь ягаад гэвэл яхааргүй бид бүхэн бүдээрээ мэдчихэж байгаа шүү дээ соёлын салбар гэдэг маань бас босоо удирдлагтай байдгаа гэдэг. Тэгээс сүүлийн үед бол Дүүр Бүжгийн Эрдмийн театрын уран бүтээлчдийг маань хэдийгээр олон улсын уралдааны комиссууд сонгоцдог хэдий ч одоо удирдлагууд нь явуулдаггүй болчиход байгаа. Тэгэхээр нодлон энэ яалта хүрэх зам олон улсын наадамд Дүүр Бүжгийн Эрдмийн театрын гоцлол дуулаач одоо идүгэ Монгол улсын соёлын тэргүүний ажилтан болсон Монгол хүү дүү маань сонгогдсон байдгийг. Тэгээд ба хамсалтаагаар бас л одоо сая дурдсан шалтгаанаас болоод явуулаагүй. Энэ жил ч гэсэн Монгол хүү уран золбоо 2 дуэтер дуулах байсан. Энэхүү наадмын бас нэг онцлог нь юу вэ гэвэл дуэтер дуулдаг байхгүй юу? Тэгэхээр нөгөө YouTube дээр аль хэдийн одоо тавигдсан байгаа хагас финал юм уу? Финалийн бичлэгийг хүмүүс үзэж болно. Маш олон хүмүүс үзсэн байгаа л да. Тэхэд бол одоо жишээлбэл энэ жилийн Сербийн дуучид Италийн дуучид бол дандаа дуэтер орж ирж байгаа. Тэгэхээр дараа жил ч гэсэн Монгол улсаас дуэт оролцохгүй гэхийн баталгаа байхгүй. Дуэт оролцвол манай эмэгтэй дуулаачид ч гэсэн айгүй хүчтэй хоолой байдаг шүү дээ. Сүүлийн одоо 2 жил ингээд ажиллаж байхад миний туршлагаас эмэгтэй дуулаачид маань ер нь эрэгтэйчүүдээ бодвол айгүй итгэхгүй байдаг. Тийм. Цэргийн дуу бүжгийн Эрдмийн чуулгынхан эсвэл хилийн манай цэргийн чуулгынхан бол октод нь бас альва олон улсын уралдаан наадамд оролцох хүсэлтэй байдаг. Тэгэхээр одоо сая Анужин маань хэллээ олон улсын уралдаанд бол залуу уран бүтээлчдийг бид нар дэмждэг гэж тийм яхаар гурус гэдэн бол ийм бодлого баримталдаг. Тэгээд Заяат маса хэллээ одоо дайнд ажинтай гэд багш нар нь явуулаагүй гэд тэр үед бол чичняад Заяатыг явуулаагүй бол бид нар маш их харамсаж байсан. Ягаад гэвэл Заяат маань үйлжсэн. Тэгэхээр уран бүтээлч хүний нулимсыг харах айгүй хэцүү. Ягаад бол өөрөө бас энэ тоонд нь тодорхой хэмжээгээр жаргал зовлонгийн хуваалцаад явдаг болохоор уран бүтээлчд маань тэтэй тэргүй өөрсдихөө зардлыг гаргаад явдаг. Альва нэгэн дэмжлэг биднэрт байдгүй шүү дээ. Тийм болохоор хүн өөрөө сонгоод өөрөө шинийг ирж хайгаад өөрийгөө өөр тайзан дээр зогсоож жагод өөр уран бүтээлчтэй нөхөрлөөд найзлаад шин гарц хайж байгаа тохиолдолд аль болохоор бид нар энэ тэмүүллийн дэмждэг аргасай гэж би маш их уриалдаг. Тэгэхээр тэрийг ч гэсэн одоо ч гэсэн үргэлж
өрөөлсөд байх болно. Тэгэхээр заяатын хувьд бол саяны энэ хүү наадамд одоо оролцох заяат сонгогдчлаа гэхэд би маш их баярлж ирсэн. Ягд бол чечняд сонгогдсон. Явж чадаагүй. Явсан бол мэдээж заавч хүний юм дуулгах хэрэгтэй дуучин байсан. А гэтэл хувь тавиланд бол ингэж хоёр дахь удаагийн бас цаанаас ирж байгаа юм бэлэг гэж бас ховорхон байдаг баг. Тэгэхээр энэ хүүхэд өмнө нь явах ёстой байсан учраас явж чадаагүй учраас бурхан багш шагнаад энэ наадамд одоо тэр мундаг хүчтэй ахнараас нь энэ хүүхэд сонгогдчлаа гэж би бас бэлэгшээсэн. Тэнгүүд би бүр заяатаас 3 удаа уцтаж асуусан гэдэг нь үнэн баг. За чи яг явна гэдэг. Нөгөө багш нар чинь явуулахгүй үгүй юу? Бас эцсийн мөчөд явуулахгүй болчихгүй дээ тийм ээ. Тэгсэн чинь ээж нь айгүй зоригтой байсан. Би хүүхдээ чичнад явж явуул чадаагүй бол эмзэглэж исэн. Тэгэхээр энэ удаа бол би хүүгээ дэмжээд явуулнаа. Тэгээ ээж нь тэтгэврийн зээл аваад хүүгээ явуулсан. Тэгэхээр их хүний сэтгэлийг хайрламар тий. Дээрээс нь уран бүтээлчин тэр өмнө нь би нулимсыг харсан байсан учраас энэ удаа бол яасан ч гэсэн заяутаагаа дагуулад явах хэрэгтэй юм байна. А наадмын 10 хоногийн дотор бол хагас финал, финалийн тайзнаа зогсож дуулсан бол үзэгчдэд харагдахгүй орой болгон наадмын халт дарах хэмжээнүүд олж исэн. Тэр тоолонд уран бүтээлч хүн дуулж исэн. А дээрэс нь тэр олон хоногуудад бол шүүлтүүд явагдаж исэн. Халт дарах хэмжээнд бол одоо зөвхөн Оросын холбооны улсын төдийгүй хөрс зэрэгэлдээ одоо дорхно шүү дээ Орос руу нисэж ирэх нь Италиас маш мундаг дуурийн дуулаачдыг авчирсан байсан. Жишээлбэл Венецийн алтан дуу хоолой болсон Лука Минелиг авчирсан байсан. Дээрэс нь Италийн дуурийн дуучдыг дэлхийн тайзнаа гаргадаг продюсерууд ирсэн байсан. Тэр хүмүүс дандаа хаалт даарах хэмжээний шүүлтүүдийг явуулж исэн бөгөөд заяатыг бол аяга өндрөөр үнэлсэн. Тэгээд надад юу хэлжсэн бэхээр заяатад ч гэсэн өөрт нь хэлжсэн. Нэгт насан залуу байна. 22 настай. 25 нас хүртлээр сургуулаа төгсөөд гадаад хэл сурчих. Тэгэнгүүт одоо энэ жилийн 12 сард болох Италид болох олон улсын дуурийн дуулаачдын уралдаанд өргөцсөн байгаа маань хөө. Вау, баяр үргээ. Дээрэс нь Оросын талаас бол энэ намар 8 сард Красноярск хязгаарт болох нөгөө алдарт Дмитрий Хворостовский нэрмжит олон улсын дуулаачдын уралдаанд өргөцчихсэн байгаа. Вау. А тэгээд Лука Минелли өөрөө яг нисэх өдөр нь Италид маш мундаг одоо дуурийн дуулаачдыг дэлхийн тайзнаа гаргасан одоо маш том хормейстрийн мастер класс хамрагдараа нэг жил суралцчих юм бол чи бол шал өөр болно гэд мастер класс буюу сургалтанд нь өргөдчихсэн байгаа. Ийм гайхамшигтай боломжуудыг дуучин хүнд альва олон улсын уралдаан наадам нээж өгдөг учраас багш нар минь би бол та бүхнийг маш сайхнаар одоо төсөөлж явдаг. Та бүхэн бол гайхамшигтай буянтангууд энэ олон сайхан одоо дэлхийд гайхагдж байгаа Монголын дуурийн уралхийг дэлхийн тайзнаа авч явж байгаа сайхан дуулаачдыг бэлддэг ачтангууд билээ. Тэгтээ одоо уралдааныг том жижиг гэж гололтгүйгээр залуу уран бүтээлчтэй явуулж агараа гэж уриалмаар байна. Заа дэвд анхны тэмцээн нь үү? Тий, хамгийн анхны тэмцээн мөн. Тий. Гараа маань бол одоо маш том тавигдсан. Тийм байна. Үнэхээр том тавигдсан. Бас айгүй аз маш том одоо очиход хүмүүс хүн болон хэлжээсээ. Тэнтгийн Чайковскид сурдаг бас оюут ахнаг маань гинэсний нэрмж суулцууд оюут ахнаг маань ирж дэмжлэг өгч тусалж одоо дууны тал дээр ажиллаж исэн. Тэгтэл ажиллажсэн баггүй. За ахын дүү чи одоо ингэж энэ тайзан дээр Монголоос гарсан дуучид бол маш сөөхөн байдаг. А олон дуучтай олон ахнаг экшнэрч ойнчин байгаад гэтэл тэр хүмүүс энэ тайзан дээр гарах юмсан гэж хүсч зорч ингэж хүсээ төсөөд одоо л гарч одоогүй маш олон дуучид бий. А гэтэл чи алгасаад алгасаад шууд ингээд гарч ирэх дуулна гэдэг чинь маш том аз гэж надад бол хэлжсэн. Тийм байна. Яг финалын тайзан дээр финалд нь хэдэн дуучид үлдсэн бэ? Яг тайзан дээр гарах. Финалд 15-ны 17 дуучид нөгөө Италийн 2-р Сербийн 2-р дуучид тий. Яг тайзан дээр зогсож байхад ямар мэдрэмж гарсан? Тайзан дээр эхлээд ер нь сандарсан их хагас финалаар сандарсан. Гэтэ дотор бодсон л тоо. Энэ болтол яваад гэрсэн шүү дээ. Би одоо юунд нь чи юунд нь сандрах гэмээр төрөөхтэй ярьжсэн би. Чи одоо тайзан дээр гараа сандралаа гэж юу болж чи юу очих юм те. Чи Монгол Монголын бүх хүмүүс харж байна. Аав ээж маань харж байна. Өвөө маань одоо манай өвөө чинь Ленинградд сурч байсан хүн. Тэрээс Москвад сүүл Ломнас үнэрэв сургуульд очиж хэдэн залам болсон. Одоо байхгүй л те. Одоо өвөө маань дээрээс харж байгаа. Тэнгэрээс харж байгаа гэдэг. Би эцэгчээ гарах юм тайзан дээр хэлчихдэг хөөхгүй. За миний хөө
тайм байгаа. Өөр чинь чамгүй дээр сахчаа шүү. Тэнгүүд л шууд зөрхлөө гэж бохгүй нөгөө хүн. Тэгэл тайлсан дээр гаргал бич яг дуулаал дуулчих тэнийг сандраагүй би. Тэгэл дуулчаал нөгөө шүүгч надаас ингээл шүүгч нөгөө хөтлөгч нь гарч ирэл асууна. А тэгэл асуухт нь би хэлжсэн за би одоо ингээд өвөө мөн ингээд энэ хотод ингээд энэ Оросын улмын уст ингээд сувсан зурж төгсөн байдгаад өвөө хөтлөгч яж байхдаа би яг ингээд тайсан дээр өөлчих гал байсан. Бүр яг нэг ялчгүй нөлөөмсөй байхсан. Тэгэл хагас финал аваад дуулчаал гарсан. Гарч ирээд ярьцлага авахт нь өстэй. Яг л нэг барьжсэн нөлөөмс ингээл тавигдж байгаа байхгүй. Яг ингээл өөртөө бүр бодсон шүү дээ. Хүүхдэд дэмий юм хэлчихв. Тайзан дээр гарахаас нь өмнө хүүхдийн сэтгэлийг. Тэр бол тэгтээ надад аягүй уурам өгсөн. Тийм байна. Аягүй том хүч өгсөн байна. Хүч өгсөн. Гэхдээ анханасаа энэ уралдаанд бас нэг болсон юм байдаг гэвэл эхний шатанд нөө видео нэрийн хуудас хийлэгдэв. Тэгээд бид хоёр чинь өвлийн хар хүртэнд цасан дунд цонжин болдог дээр очиж заяатайхаа дээл өмсүүлж агаад тэгээд тэмээ хөтлүүлж агаад янз янзаар зураг авахулсан л да. Тэгсэн чинь тэр нэрийн хуц их таалагдсан шүүгчдэд хамгийн түрүүнд өндөр оноо авах одоо нэг хөшүүрэг нь бол тэр бас ягаад гэвэл бусад орны уран бүтээлчид мэдээж Европын орнуудыг төлөөлж үсэн тэгэнгүүт өөрийнхөө орны аль нэгэн үзэсгэлэнтэй байгалийн газар ч юм уу эсвэл түүх тусгацын газар зогсож байгаа л энгийн Европ утастаа гавцсан. А гэтэл бид хоёрын бас анханасаа баримтлжсэн бодлого нь юу вэ гэвэл за бид хоёр чинь нүүдэлчин ард түмний дэлхийн соёлын одоо үеиг тээгч нүүдэлчин ард түмний төлөөллийн чинь бид хоёр юугаараа гайхуулах хэвстэй юм бастаас юугаараа ялгаатай байх хэвстэй. За хоёлаа цонжин болдгийнхаа өмнө очиод тэгээд ингээ өөрийгөө танилцуулчих гэсэн чинь цонжин болдгоо дээр очингууд тэмээ нүдэнд харагдсан. Тэмээгөө хөтлөөд тэгээд тэмээ маа нөгөө тухайн үед нөгөө нэг бас дүнгийн нэг тим шилжилтийн гуужилт югдвлээ ноосоо хайж исэн үе байсан болохоор тэмээ маань өгөн жоохон царамуутай байсан ч гэсэн тэмээ маань бит хоёрын нэрийн хуудсыг айгүй чимж өгсөн. Тэгээд айгүй өндөр үнэлгээ авсан. Дээрээс нь тэр нэрийн хуудсан дотор заяатын дурдсан яг Ленинград хотод эх орны дайны он жилүүдийн дараах Орос ард түмэн улс орноо босгож исэн тэр хүнд жилүүдэд Монголын боловсон хүчнийг бэлтжихэд суралцсан хамгийн анхны одоо сэхэтэн залуучуудын нэг байсан. Малчин айлын 8 хүүхдийн нэгийг Монголын засаг төр сонгоод эмч болох гээд илгээсэн. Тэр үед миний өвөө суралцж байсан гэдэг өгүүлбэр нь Орос шүүгчнээс их таалагдсан юм шиг байна. Тэгээд хоёр шатад буюу хагас финал байнга тэр асуултыг асуугаад өвөө чинь Ленинградын тухай юу гэдэг байсан. Тэгээд тэр сэтгэл хөдлөм бая мөчтөр нь яг нөгөө өвөө чинь чамайг тэнгэрээс харж байгаа шүү гэж хэлээд явуулцсангууд хүүхд маань нулимсаа барьж чадахгүй тэнгүүд яг нөгөө хөтлөгч маань заяат энэ үгийг хэлж байхдаа нулимсан цэлгэж ирснийг би харсан гэдээ хөтлөгч хэлсэнийг бид хоёр дараа нь нөгөө шууд дамжуулалтыг YouTube дээр буцааж ухраач харахтаа харсан сонссон. Тэнгүүд тэр нь таалагдсан юм шиг. Өөрөөр хэлбэл заяатын анханасаа бас тайзан дээр өөрийгөө үнэлүүлэх бас нэг сайхан тал нь юу байсан гэвэл энэ хүн чин сэтгэлээсээ нээлттэй Юурээс бие барихгүй тэр хүний цэвэр эмоцуд айгүй гоё гаргаж исэн гэдэг нь шүүгчдэд их таалагдаад одоо Орсын албаны улсын ардын жүжигчин алдарт Зара анханасаа заяатыг бол айгүй мундаг дэмжиж исэн урмын үг айгүй сайхан хайрлж исэн нь бит хоёрт бас уран болж исэн. Урлагийн үн чи ер нь дан ганц цэвэр авьяас биш те тайсны соёлгүй бие авч авж байгаа байдал тэгээ хувь хүний төлөвшөл характер нь бүх зүйл нь цогц зойжиж урлагийн хүн болдог. Тэгэхээр тэрийгээ заяат маань тайзан дээр бүгдийг харуулсан юм байна л да тий. Маш их баяртай энэ чиний өмнөөс тэгээд олон гоё боломжууд бас нэгдсэн байна. Тэгээд асуумаар байгаа зүйл яг танаа тийм урлагийн хүн байдаг уу? Яг энэ дуучны талаас. Найлын хэд хүүхдээ? Би айлын 3 хүүхдээ 3 дахь нь. А баг нь юм байна. Тий, дээр 2 ахтай. Хоёр ах манаас хол зэрэг тий надаас. Ээж маань өөрөө урлагийн хүн. Манай ээж яг соёлгох сургууль 1901 оны төгсөлд. Дөрөнгө дуулагчийн төгсөлд. Оо, ээж энэ тэр гайхалтай авьяас хөөдөлөгцсөн юм шүү дээ. Тэгээд яг ээж маань тухайн үеийн бас нэг картын багамаар гэж хэцүү үеийнсэн. Тэгээд сургуулаа төгсөөд урлагаар дагнад чадаагүй. Дөрөвтэй бол нэг дуулж чадаагүй. Мөртлөө 1907 оноос хойш Цингэд бүжиг хамтлаг бэлддэг гэсэн. Улсад өсхөрөдөө хамтлаг гэж одоо 2-3 удаа явж улсаас медаль авчихдаг хүмүүсд нь өсхөрөдөө хамтлаг уу ууж ихтэй яа. Өсхөрөдөө хамтлагт манай дэвтлийн дунд ах манаас бүжгэлдэг гэсэн ээж юм аа хамтлагт. Ер нь бол авиасын ундраг гэр бүл үүдэн шүү дээ. Гэр бүлээрээ. Энийг бол одоо л хэлж дээ шүү дээ. Багтаа бичмэс
Одоо Москва хотно Чайковский нэрэмжит консерваторт сурж байгаа манай Монголын агуу шаруугаа сүүлчийн 3 шавийн 1 хөчмийн цохолч их баярын хийснээр бол заяа тула айгуу сайхан адтай адтай чадвартай хүндэг хөв тавьдаг үнэхээр мундаг гайхалтай ирээдүй заяа тула тэгэхээр аливаа уралдаан тэмцээнд бас маш олон дэмждэг байх үе байна, дэмжлэг байхгүй ч үе байдаг те. Уран бүтээлч хүний өөрийнх нь хичээл, зүтгэл гаргасан одоо дусал хүснийх нь үнс энэ хөдөлмөрийнх нь үнс энэ. Тэгэхээр залуучууд минь бол одоо ингээ хөдөлмөрлөөд авах ёстой юм байна гэдгийг дээрэс нь энэ олон улсын уралдаан дээр заяат маань нэг юмыг сурсан те. Юу вэ гэвэл ер нь бол хүн хилтэй байх хэрэгтэй юм лээ. Хил бол маш чухал. Орос хэл, англи хэлэг бол ялангуяа Орсол би яг англи хэлээр яг вэ зүгээр одоо ингээд ширний харц сууж байхдаа хүмүүстэйг наан цаг нэг юм ойлгоод байгаа юм ярилцаад. Тайзан дээр гараад шагнал гаргадуулах ч юм уу ингээд юм хин хилэнгүүт ойлгохгүй. Орсоор бас ингээд хүмүүс шууд тэгэл орсоор нь очиж юмчд бас орсол хэлээр ярьчлаа шүү дээ. Тэгтэл одоо ингээд хил ус гоо нэгдэг бол тэр бол бас аюултай юм билээ. Тэгээ залуухан одоо сурах мэдэх боломжтой өчнөө олон байх тийм. За найрагч маань тэндээс Заятын дүрсийг бичлэгийг үзүүлэе гэж санал тавьж байна. Тэгээд олон үзэгч манаас манай Заятын ямар гайхалтай уур чадвартай дуулдгийг гэдгийг харахыг сонсхийг хүсэж байгаа гэж бодож байна. Тэгээд финалын бичлэг бичиж байгаа. Тэгэхээр финалын тоглолт Кремлийн их тайзнаа болсон гэж би хэлжсэн тийм ээ. Тэгэхээр энэ уралдааны формат нь ямар онцлогтой вэ гэхээр хагас финалд дангаараа ганцаараа Орс дууг өөрийнхөө төрлөх их хилнээ дуулж исэн. Аа хаалтын тоглолтын дээр бол Орсын ямар нэгэн одтой хамтдаа дуулах бөгөөд Орс од маань өөрийнхөө Орс хил дээр Монгол одоо манай заяат маань бол Монгол хилнээ дуулж исэн бол тэгээд дараад нь хоёулаа Орс монголоор ингэж сөөжид дуулах ийм форматтай. Бас ер нь бол миний ингээд уран бүтээлчтэй авч явж исэн наадмууд бас бол хамгийн гоё өрмөц форматтай. Тийм наадам болсон. Тэгэхээр одоо Орсын албаны улсын ардын жүжигчин, дээрэс нь Орсын албаны улсын төрийн соёрхолт. Төрийн соёрхолт. Тэгээд дээрэс нь одоо кино, драмын жүжигчний авч болох хамгийн өндөр шагнал Алтан маск шагналтай гайхамшигтай Полина Гурееву гэдэг жүжигчинтэй хамт дуулсан байгаа. Энэ жүжигчнийг бол манай Монголын үзэгч бол Монголын үндэсний олон нийтийн радио, телевиз, магадгүй бас танаа телевизээр гарч ирсэн шиг санаж байна. Устгал олон ангид киноны Тонька гэдэг нэг дуучин бүсгүйн дүрд тоглосон тэр одоо гайхамшигтай кино оттой хамт заяат манд дуулсан байгаа. Тэгээ бүгдээрээ. За тэгээ бичгээ үзээд эргээд төстөдтэй болзээ. Чик
За энэ гахалтай одоо уран бүтээл өдөр та бүхэндээ зориулж байна. Энэ хагас финалын шалгалт ах шиг байна тий. Тий, хагас финалын бичлэг нь үсэнийх. Аха. За яг та томоос том амжилтыг хүсээд энэ нэвтрүүлгийн цаг маань өндөрлөгдөв гэсэн байна. Өдөр та бүхэн финалын одоо бичлэг үсэх юм бол YouTube руу ороод үзэх боломжтой. YouTube дээр яг финал дээр тэр гахалтай одоо Орсын алдарт дуучинтай манай Заяд мань хамтарч хосолж гахалтай дуулан одоо ингээ 3 дугаар байранд шалгарсан байна. Тэгээд Заяд мань бас хэлэх үг байгаа ло гэж бодож байна. За тэгээд энэ хөртэл явж байхад хамгийн том дэмжлэг болсон одоо аав гэж байхад хамгийн дөрөд маш баярлаа гэж хэлээ. Одоо хүү нь бол одоо өшөө зөндөө зүйлийг бол цаашаа хийнэ. Энэ бол дөнгөж эхлэл. Залуу хүний үүднээс бол цаашаа зогсон мөрөөдсөн зүйл бол зөндөө байгаа. А нэг тэмцэн нэг уралдаанд ороод ханах биш. Улам л одоо энийг чанаржуулж, улам л сайжруулж явахын төлөө бол хичээнэ гэж би одоо Тэлүүз үзэж байгаа Монголын хэв том та бүхэнд байсан маш том амлалт өгөө. За тэгээд дээрэс нь одоо тийм дээрэс нь одоо ч хүмүүс хэлж байгаа аав ээжийн хүү байсан бол чи эх орны хүү боллоо шүү. Аа яг тийм. Тийм. Тэгээд цэцгээчтэй би маш их баярлаа. Одоо яг энэ хугацаанд явхад бол яг миний хайшууд ээж шиг маань их шиг маань байсан. Одоо зааж зөвлөлтэй. Зааж зөвлөх үедээ зааж зөвлөн загнах үедээ загнана тийм. Тэгээд орчуулах ч одоо их юм олон төрлийн хүн шүү дээ юм тий. Image maker. Тэгээд байдаг. Тэгээд зүгээр авалт. Энэ хүн бол энэ Монголын урлагийн урлаг соёлын залуучуудын төлөө маш их зүйлийг хийж бүтээж байгаа хүн. Баярлалаа минийхөө. Тэгээд тийм учраас энэ хүний бол ер нь Монголын хүмүүс одоо телевиз үзэж сууж байгаа та бүхэн маань энэ хүнийгээс хагаад аваад. Русский домын юм хүн байгаа тий.
Тэгээ би бас өсөлтөөр ингээд боён байгаа шүү. Тийм, өсөлтөөр доми хамт олон маш их байла. Ер нь аливаа соёл урлагийн салбар гэдэг чинь ямар ч улс төр байхгүй хоёр ард түмний хоорондох сайхан найрамдалт харилцааг авч явж идэг байгууллага шүү. Тэгэхээр би бол тэр байгууллагад ажилдгаараа бахархдаг, хамт олондоо өргөж талархаж явдаг. Би бараг тэнд байхаас илүү байхгүй нэх байд. Ягаад гэвэл цаг цаваа иймэрхүү одоо авьяастай залуу уран бүтээлчтэй зориулахыг хүсдэг. За тэгээд одоо соёлгох сургал эрдэмтэн багш нартаа маш их баярлаа. Хамгийн түрүүнд багш нартаа баярлалаа. Багш нартаа тий багш нар одоо яа юуны төлөө одоо ингээл иймэрхүү байдалд одоо хойно очиод жишээ нь хогсод очиод яхад хоолооны өнгө тий темпераас өсүүлээд дуулах чадварыг ингээд хүмүүс ярьж ийн багш нар маань очих авья. Соёлгох сургалд ороход Монгол Улсын соёлын төрийн ажилтан бүрэн шагал багш гэдэг үний одоо удирдлагынд байгаа би анх орчсон. Тэгээ 3 жил багштайгаа байжгаад тэгээ багш маань энэ сая өнгөрсөн намар ууршиг хөтлөө явсан. Ажлаа мэрэгчлээ дэвшлэх гэдэг юмгуутал нь Монгол Улсын аюул жуулчин бол өгчтэйгээ би шууд хэлсэж өгсөн. Тэгээд концерт мастер өнмөгш та баярлаа. Өнмө багшиг бол бүр онцлон дурдмаар байна. Ягагтгүйл анх энэ уралдаанд шалгарлаа гэдэг мэдээ манай байгууллага дээр 2 сард ирэхэд л өнмө багш маань нүцээр байгаа л даяатыг Москва руу мордуулсан да. Тэгээ инх туул өгч маань одоо хөгжмийн хөтлөө сургуулийн тэнхмийн эхлэгч концерт мастер инх туул гэж багштай бас маш баярлаа. Инх туул өгч маань бас энэ дуунд дээр л нэлээ ажилласан. Концерт мастер би концерт мастертэй нийлж байгаа л тэгэл очсон. Тэгээ фонограмта ганц нэг дуу фонограмны минус нааш явуулсан байсан л да. Тэг ингээд дуулж байгаа. Тэгээ очиод их гэсэн хэрэгтэй дуулахад бол нэг юм асуудал байгаагүй. За маш их баярлалаа. Тэгээ тэндээс найруулагч маань цаг дуусныг хэлж байгаа. Тэгээ хоёртоо халуун баярыг ахин хүргэе. Тэгээд Монголынхаа нэрийг өндрөөс өндөрт гаргаж өшөө олон амжилттайгаар иргэн уулзъя. Тэгээд амжилттай хүсье. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй.